Bano? Ben? Samano, baasın japtay arı? Mümen? Zaa, tan da ödürüm indi gürgü, ödürüyü gəd saha hongruul jino ta? Aha, saha hongruul jino? Sahaan, zaa, bidir nislil Ulan Batır otoos, utasta mindichulgay online radio goos tan da olbogdsan baga ma. Dekar yun ümün tan da törsü ödürüyün bayriyim indi gündüdgün gürgü? Заа тэгэхээр манай радиогоор дамжуулаад дугармаа багшаас нь танд зориулаад мэдчилгээ илгээсэн байгаамаа. Заа тэгээд мэдчилгээг нь танд дамжуулж өгье. Орчлон хорвоод шинэ хүн болом мэдээлж олон хүнийг баярлуулсан энэ хөдрийн мэндийг хайртай дүүдээ өргөж байна. Миний дүү ад жаргал энэд баяслаар өргөлж дүүрэн яваарэ. Урагшлах амьдрал чинь урам зориг, итгэл сэтгэлээр дүүрэн байгээ. Дүүдээ амьдралд нь хамгийн сайн сайхан бүхнийг үсэ. Үнэхээр хөөрхөн мундаг эмхтэй шүү. Төрсөн өдрийн мэндийг хүндэтгэн өргөж байна гэд бүх оддын дуулсан төрсөн өдрийн дууг танд зориулсан байна. Бано? За тэгээ дараагийн дууг нь дүүгээс мань асуугаад дуртай нэг дууг нь явуулж өгөөрэй гэсэн байгаа. Эхлээд ойлаа танд зориулсан дууг сонсоод эргээд толбогдъё. Та утсаа битгий таслаарай. Бүтээн гэсэн нэгэн хүслээрээ бүхэл амьдралаа гэрэлтүүлж яваарэ. Болгоно гэсэн гэгэн сэтгэлээрээ босгон өндөр амжилт руу тэмүүлж яваарэ. Хүсэл мөрөөдлөөрөө чигөөрхийн хүний орчлонд аз жаргалтай амьдраарэ. Хайртай бүхэндээ баяр хөөр бэлгэлэн хан хорвоог үргэлж инээ дээрэ чимж яваарэ. Баасан жавда төрсөн өдрийн баярын мэндийг хүргэж байна гэд дугармаа өвчсөн илгээсэн мэдчилгээ гэд өнгөцөө хүргэлээ. Эргээд баасан жавтайгаа олбогдъё байна оо. Байна. За мэдчилгээ нь таалагдж байна оо. Таалагдлаа.
За, энэ оронд та сонсогдгоо бодож амжсан болов? За, дуучин сарагийн дуулсан төрсөн өдрийн дуу ёо. За, дуу хоёлаа дуугаа сонсоод эргэж толбогдё. Утсаа битгий таслаарай. За. За бид дөнгөж сая догромаа хөшөөс туслах багш баасан жавта илгээсэн мэдчилгээг хүргэлээ. За эргээд баасан жавтагаа холбогдъё байна оо. За мэдчилгээгээ хүлэн аван сонсож чадсан уу та? За яг одоо энхүү мөчөөд энхүү мэдчилгээ илгээсэн догромаа хөш та хандаж хэлэх үг байгаа болоо. За тэгэлгүй яхав энэ хүн мэдчилгээ баасан жавд маань бас гэн тэмэлэг болсон бах таны амьдралд энэ рогийн хамгийн сайн сайхан бүхнийг үсэ амьдрал нь над жаргалаар дүрэн ажил нь үргэлж өс бүтээлээр дүүрэн байгэ төрсө өдрөө сайхан нэмдэглээрэ өдрийг сайхан өнгөрүүлээрэ бидэнтэй холбогдсонд баярлаа баяртай. Аа баярлаа. За.